сайн байхын үтгэжтэй аялагчхан үлдээ аялсаар л зургаа дарсаар явж гэн өмнө гоос битгэж байгаа. Дараагийн дугаараа тав хүн төлөөлөхөд бэлэн боллоо. Өнөөдрийн дугаараар 3-4 сонирхолтой газрыг тав хүнд жижигэн жижигэн хэсэг болгож төлөөлнөө. Хамгийн ихнийх нь миний одоо энэ ирсэн байгаа уулын сүм. Бясалгын сүм гэж бас зарим нь хэлдэг. Би бол тэнгэрийн сүм гэж нэрлэмээр санагдлаа. Дор ирчээ дээш харах тул тэнгэрт ганцхан сүм. Тэгээд өнөөдрийн энэ цагаар энэ сайхан үүднүүд төр дунд бол энэ үнэхээр сүрдмээр цагаар гэжсэн. Ийм сүм булган сумаас одоо ертөнцийн дүүр чанга хуршаа шахуу байдаг уулын аманд. Гэхдээ энэ олж ирэх гэж би нэлээд бүтэллээ. Хоёрч хоосон амар давхиж орч төөрлөө. Тэгээд дор ийм хаяг маяг тавьчмаар юм байна даа гэж бодчихлоо. Тэгээд эндхийн лам багшаас энэ хаяг маяг тавьчвал бол хэрэгтэй юм даа гэсэн чинь бид нар үнийг илүү бөглөө газар байлгах сонирхолтой байгаа маа. Гэхдээ хүмүүс их зорж ирдэг болчоод байна гэж байна. Тэгээ яагаад та бөглөө байлгах гэдэг юм бэ? Хүн их ирж үзвэл энэ чинь буйн номын газар хүмүүст хэрэгтэй шүү дээ гэсэн чинь. Уу хамгийн гол нь монголчуудын энэ юмд хандж байгаа хандлага маш хэцүү байна. Хогоо их тарж байна. Юм ирдэл тэмхлээд ах юмаа гэдэг тийм халгалсан маягтай. Бас тийм тээс ясан зүргэсээс маягтай тийм хандлага харуулж байна. Тэгэхээр аялагчид бид нөгөө талдаа бас ухамсартай байх хэрэгтэй байна гэдгийг энд ирчээд бид одоо дотроо дахин дахин бодож явлаа. А яг сүмийн хувьд бол одоо ийм байгалийн чулуугаар хийсэн гоё өгсдөг ийм шаттай замд нь ийм амрах сандалнуудтай тийм тавцангууд бэлтгэсэн. Тэгээд 2-3 ийм жижигхэн ийм мөргөлөж юм уу тийм тахлын ийм сүмнүүдтэй ахаад сарвчнууд энэ төр ингээд тавьдсан. Ийм гоё сонирхолтой газар байна. Дээшээ гарахт бол хөөрхөн өгсөн. Гэхдээ үл нөгөө зам зуурынхаа өмнүүдийг ингэж үдчих явж байгаа болохоор сатарч ядарч байснаа мэдлгүйгээр оргил дээр нь гараад ирэх юм байна. А оргил дээр нь гараад ирэнгүүт маш гоё овоотой юм байна. Ирсэн хүмүүс тэр овоонд одоо арцгүй жуугулж байна. Энэ сүмийн дотор орж буйн номоо даатгаж байна. Ер нь бол буйн номын газар, ариун дагшин газар, бясалгалын газар гээд аль ч талаас нь бодоод үтсэн тийм гоё газар байна. Зорж ирээрэй аялагчдаа. Тэгвэл эндээс би дараагийн очих газар маань Хавцгаатын хадны зураг гээд сонирхолтой газар байгаа. Тийш очиж та бүхэндээ бас эртний хүмүүсийн гарын уур ямар өснөг, ухааны уур ямар өснөг төлөөлнөө. Тэм болохоор миний аяллыг цааш нь үргэлжлүүлээд үзээрэй үтгэжтэй. Хамт байгаарай. Уулын сүмээс дунд сахуудынхаа ард талаар 20 орчим километр яваад Өмнөгов аймгийн Болгон сумын Хавцгаатын багийн төв гэж байгаа. Энэ төвөөс дайрч гарангуутаа 1 км гараа явхад уулын жижигхэн юм амраа өгсдгийн ихэн дээр Хавцгаатын хатны сүг зураг гэсэн хаяг байдаг. А тэр хаягаар жоохон дээшлэх онгуут жижигхэн тайлбартай сарвчтай тийм автомашины зогсоол байгаа. Энэ зогсоол дээр машина тавьчаад дээшээ алхнаа. Энд нэг ойролцоогоор нэг 300-400 метр уулын ийм замаар, явган замаар алхсаар хагаад яг Хавцгаатын хатны сүг зургийн хамгийн ихээр дархалтай газар очих болцоо та. Тэгэхээр энэ газар миний энэ хажууд байгаа ийм хар хүрэн ийм чулуунууд илбэхтэй. Энд түүхийн нэлээ олон цаг үеийг харуулсан хатны сүг зургнууд бүртгэгцэн гэж судлаачд үздэг юм байна. Жишээ нь одоо энэ яг энэ дээш өгсөн явж байгаа энэ зам дээр байдаг энэ чулуу гэхэд энд одоо ян зүрийн амтан байгаа хөөхгүй. Янгэр байна. Энэ одоо өөр ямар ч амт юм байгаа. Энэ бүр олон хөлмөлтэй амт. Энэ одоо эвгүй амт ингээд цогоомогоо ч юм шиг энэ бол бүр одоо юу чи юм төсөөлөгдгөөргүй ийм сонин сонин амттууд ингээ байждаг. Яг оргил тэр хэсэг дээрүүд маш олон төрлийн амт байгаа. Янгэр, аргал, чон, нохо тэгвэл т
тэмээ өшөө бусад төрлийн тийм сонирхолтой амьтад байхаас гадна морь унт зөв хүн морь унаад ном сум харваад авчиж байгаа хүн өшөө одоо жад сэлэн барьсан хүмүүс гэх мэт янз бүрийн олон хүмүүсийн хэм маягийг харуулсан дүрслүүд энэ дээр харагдана. Яг энэ Хавцгаатын хатны сүг зургийн хамгийн том тийм топ галери гэж хэлэгдэг зургнууд 1.5 метрийн өндөртэй 2 метрийн юм урттай тийм Хавцгаа хатан дээр Хавцгаатын хатны тийм баруун уушаар харсан хатан дээр зурчлагдсан юм төсөл байдаг. Энэ бол судлаачид үзээд түүхийн нэлээд олон цаг үеийг хамарсан юм уран бүтээлчид өөрснийхөө юм зургийг зурж үлдээжээ гэсэн тийм хамглыг төвшүүлсэн юм байна. За тойроод яваад ингээд үзээд нэг нэг хад болгоноор ингээд шалгаад явах юм бол зурсан зургнуудыг хараад олоод мэдрээд тэр харж одоо баясна гэдэг үл үнэхээр гайхалтай. Чи ингээд нэг дор ингээд шаваад ингээд бүгдээрээ байгаа биш. Газар газар ингээд тартсан жижигхэн жижигхэн юм хаднууд дээр байдаг. Тэм болох тэр өөрснөө ингээд хүмүүс явж хайж үзээд тэр зургнуудыг олж харж одоо өөрөөр зураг авдаг би бол одоо зургийг аваад бичлэгийг ингээвч аа хүмүүс бос хүмүүс одоо яаж мэдэрхий ямарчлалсан тодорхой хэмжээ сэтгэлийн баясыг бол тэндээс авах байхаа гэж би бодож байна. Зарим босромг хүмүүсийн тэм нэг янз бүрийн ингээд татцсан зураас давхарлаад одоо ингээд дартсан янз бүрийн морь малны зураг морг гэд байгаал юм л та. Тэгээ энэ мэтийн ухуур мөхс хүмүүс шиг манайхан бас байхгүй үзье гэж найдаж байна. Тэм болохоор наашаа зорж ирж үздэгээрээ. Ерөн нэг энэ бүс нутгийг ингээд харахаар 70 цатгад ирсэн бол Ёдын ам ороод, Дүнгнэгийн ам ороод, Молцог ирдс ороод, хоошо Баянзаг ороод энэ Хавцгаатын хатны сүг зураг орчоод тэр одоо уулын сүм орж бясалгал юу гэдгийг одоо шашин зам үл хийж буцаад аймгийн төв ороод ингээд явчихтууд маш богинохын ийм брейс дотор байж болох аяллалын тэм нэг цогц ийм үдэрч харах зүйл болж таарч байгаа. А өшөө жоохон хугацаа уртаах ирэх юм бол хоошоо одоо урдны дугааруудаар гаргасан тэр хонгорын эс ишээгээ тэр ханы эс ноёул шөө юу гэдгийг бүр цааш явах юм бол хэрмэн цав зулгана гэд явж үзэж болох юм байна. Тэгэхээр энэ бүх аяллыг тооцоод үзэх юм бол та бүхэн бас юм хугацаагаа тооцох хэрэгтэй. Нэгдүгээр, хоёрдугаарт нөгөө явдлынхаа ая даах даахгүйгээ тооцоолоод энэ аялалтаа гарах хэрэгтэй юм шүү гэдгийг аялагчүуний хувьд, гэрэл зургчүуний хувьд та бүхэндээ бас үгний дайлмаар зөвлөгөө олгож хэлж байгаа юм шүү. Ингээд би аяллаа цаашаа үргэлжлүүлнэ. Хамт байгаарай.